Үзэгчдийг амарч байх зуур тайзны ард шилдэгүүд бие халаалтаа хийж байна. Тэмцээнд бурайд болон эрхүү мужийн 15-аас 58 насны шилдэг 20 гар барил данч хүрэлцэн иржээ. Такого масштаба турниров у нас Алс дорнодод ийм өргөн цар хүрээтэй тэмцээн өмнө нь болж байгаагүй. Бид өөрсдөө тамирчид учраас энэ спортыг сурталчлан таниулж хөгжүүлэхийн тулд анхдагч болохоор шийдсэн юм а. Здесь собрались звезды. Энэ спортын жирийн тамирчид бус жинхэнэ одод цугласан. Тэд Орос, Европ, дэлхийн тэмцээнүүдэд хэдийн хүч үзсэн хүмүүс юм. Өнөөдөр тэд яг энэ тайзан дээр өрсөлдөнө. Хүмүүс баатруудаа царайгаар нь таньдаг байх ёстой. И пусть люди знают своих героев в лицо. Тулаан 3 ялалт хүртэл үргэлжилнэ. Ширүүн тойргийн дараа тамирчид завсралга авлаа. Хүчээс элбсний дараа нутгийн тамирчин Руслан Малахов тулааныг ялалтаар өндөрлүүлв. победа далась сложно. Ялалт амаргүй болтлоо. Өрсөлдөгч маань маш хүчтэй туршлагатай тамирчин байлаа. Манай бүс нутагт ийм тэмцээн зохион байгуулж байгаа анхны туршлага юм а. Зохион байгуулалт мэдээж дэд түвшинд байна. Бүх зүйл надад маш их таалагдлаа. Эмэгтэй гар барилдаанчид ч барилдаануудыг ажиглаж байна. Удахгүй тэд ч мөн ширээнд хүч үзнэ. Би 3 жил хагсын тулд хичээллэж байна. Ах маань спортын мастер учраас энэ спортыг сонгосон. Би түүний амжилтын гэрчин болж ирсэн болохоор өөрийгөө энэ төрөлд сорьцохыг хүссэн юм. Брэдэд ийм тэмцээнтэй болж намайг үсэнд маш их баяртай байна. Би үнэхээр талархаж байна. Үзэгчдийн дунд цэргийн албан хаагчид ч байлаа. Тэд тамирчдыг дэмжихээр иржээ. Би ч мөн залуу байхдаа гар барилдаанаар хичээлдэг байсан. Энэ спорт намайг өсгөж, зан чанарыг минь төлөвшүүлсэн. Намайг энэ арга хэмжээнд өрсөнд маш их баяртай байна. Эрүүл чирэг шинэ үе өсч байгааг харах сайхан байна. Зочдод зориулсан тоглолтын хөтөлбөрч танилцуулжээ. Дарима Цэрэн Дондопова цоглог хийд дуунуудаа дуулаа зогсохгүй тэмцээнийг хөтөлсөн байна. Дашрамд дөрөвдөхөд гар барилдааны тэмцээнийг эмэгтэй хүн хөтөлсөн дэлхийн анхны тохиолдол энэ олжээ. Именно этот формат, конечно, для меня новый. Я очень Ийм хэлбэрийн арга хэмжээ миний хувьд мэдээж шинэ. Би маш их тогтолж байна. Миний хүргэн Григори зохион байгуулагчид, оролцогчид болон нийт үзэгчдэд онцгой сэтгэл төрүүлэхээр шийдсэн нь энэ юм а. участников и для всех зрителей, чтобы была девушка, да. Тэмцээний дүнгээр ялагчид болон шагналт байранд шалгарсан тамирчид түнш ивент тэтгэгчдээс мөнгөн шагнал бүхий дугтуу гардан авлаа. Зохион байгуулагчид уг тэмцээнийг тогтмол зохион байгуулж, төрөл бүрийн хэлбэрийн тулааныг илүү олон удаа явуулахаа амлаллаа. Осо тосгонд бүс нутгийн Гисериад 2026 наадам боллоо. Нэрнээс нь наадмын гол санаа тодорхой харагдана. Гисер туйлбал Брэдийн ард түмний аман зохиолын хосгүй бүтээлүүлээ. Да будет путь Гессера. Гисрийн зам мөнхөд үргэлжлэг их нутгаа өрөөлөөр ариусгая. Благословением. Хөтөлбөрт зүрзэцэн үг, хэлц үгийн мэдлэг сорих уралдаан. Гисрийн туйлчид болон магтаал яруу найрагчдын наадам багтжээ. Впервые в этом году Энэ жил анх удаа сургуулийн өмнөх насны хүүхдүүд мөн оролцож байна. Тэд гисэр туйлын эсгээс уншина. Энэ бидний зорж буй гол зүйл болох үе үеийн залгамж холбоо хадгалагдаж байгааг харуулж байна. Энэ жил бурхны авралаар ерөнхийлөгчийн соёлын санаачлагын сан биднийг дэмжсэн. фонд культурных инициатив. Эрхэм мужид Гисериад наадмыг 1991 оноос зохион байгуулж байна. 2017 онд Инхери де Булагадын аймагт болсон бол 2018 оноос Ооса аймагт зохион байгуулах болжээ. Энэ удаагийн наадамд шинэ зүйлүүд нэмэгдэжээ. В дальнейшем мы тоже будем стремиться. Цаашид бид бүс нутаг хоорондын түвшинд хүрэхийг зорж найдаж ажиллана. Дараа нь олон улсын түвшинд хүрэхийг ч мөрөөднө. Харин өнөөгийн амжилтаас дурдвал манай эрдэм шинжилгээ, практикийн баг хурлууд маш сонирхолтой болдог юм. Гисриадагийн онцлог нь олон төрөл тэмцээн юм а. Это как многоборье. Гисрүүдийн тэмцээн олонний анхаарлын төвд байлаа. 8 эр хамгийн хүчтэй хурдан шалмгаа оролцогчийн төлөө өрсөлдөв. Тэд эхлээд өөрсдийгөө танилцуулж, дараа нь спортын 3 төрөлд хүч сорилоо. Зарим оролцогчийн хувьд энэ нь анхны туршлага нь биш юм а. В 2019 году впервые
участвовал в ГСРИАДе в селе. Би 2019 онд Усан аймгийн Уйс Алтан тусганд болсон ГСРИАДад анх удаа оролцсон. Тэр үед төрүүлж чадлагүй 20 дугаар байр эзсэн юм. Хэсэг хугацаанд завсарласны дараа 2025 онд оролцсон. Дүүгийнхээ ачаар 2026 онд эргээ ирэхээр шийдсэн юм. Бид хоорондоо өрсөлдөхгүй тул ээжлэн оролцохоор тохиролцсон. Миний хувьд ГСРИАДа бол юуны өмнө уламжлалаа хадгалж, үеэс үед уламжилсан мэдлэгээ хойч үедээ өлүүлэн үлдээхийн нэр юм а. Традиции и передача наших знаний, полученных из поколения в поколение. Сорилын нэгэн сур харваа юм. Оролцогч бүр 2 тойрогт нийт 16 сум тавина. Гол байрлах байг ласти гэдэг. Харин 2 талаар нь сурнууд байрлана. Мэдээж хамгийн олон оноо авсан оролцогч ялна. Гисрүүд уламжлалт бред нумаар харваж байна. Тиймээс нумын хөвч татах хүчээс гадна хурц хараач чухал юм. Сур харваа хурдан морины уралдаан бурайд бүх. Бухан аймгийн Бимба Жанчи Циринов бүх сорилыг бусдаасаа илүү амжилттай давж тэмцээний ялагч боллоо. Тэрээр өмнө нь эдгээр спортын аль ч төрлөөр хичээлж байгаагүй гэж ярьсан юм. Харин наадмын өмнө Баханы хүүхэд залуучуудын спортын сургуулийн дасгалжуулагчдын тусламжтайгаар бэлтгэлээ хангажээ. Я на самом деле приехал сюда. Үндэ би Бухан аймгийнхаа нэр төрийг хамгаалахаар ирсэн. Одоо би залуучууд спорт аялал жуулчлалын хэлтсийн дараагаар ажилладаг учраас Бухан аймгийн оршин суугчид болон залуу тамирчидаа үлгэр дуурайл үзүүлэхээр шийдсэн юм. ГСРИАДад үнэхээр шилдэг, нэр хүндтэй ирчүүд бүх төрөлд өрсөлддөг. Гисрүүд өнөөдрийн наадмын бүх төрөлд өвдөгч байх ёстой. Осо дахь их баяр Йохор бүжгээр өндөрлөлөө. Сургуулийн түүхийн багш Татьяна Евдикомова багаасаа өөр байгалийн түүхийн нэгэн сэдвт бүтээлүүд, нэвтрхий толиодыг шимтэн уншиж, аяллаа хөтөж болохыг мөрөөддөг байжээ. Саяхан түүний мөрөөдөл биелсэн байна. Татьяна сургалтанд хамрагдсны дараа жуулчид болон хотын оршин суугчдад хязгаар нутгийн төвийг танилцуулж эхэлжээ. Тэрний аялал хотыг ерөнхийд нь танилцуулах бус тодорхой нэг гудамжинд төвлөрдөг. Тэрээр 1-р байрнаас эхлэн тухайн гудамжны төгсгөл хүртэл алхахдаа түүхэн ач холбогдолтой барилга бүрийн тухай гэлэрэнгүй өгүүлдэг. Бүтээний гудамжны 10-р байранд байсан Марийскийн театрын тухай ярихдаа би Вера Комиссаржевскаягийн аялан тоглолтыг заавал дурддаг. Тэрээр Москва болон Санкт-Петербургийн дайзнаа тоглож байсан нэр жүжигчин юм а. Түүнийг ирэх үед энэ театр хараахан байгаагүй бөгөөд түүний саналын дагуу байгуулсан. Тиймээс энэ санааг түүнээс гаралтай гэж хэлж болно. Татьяна аялал бүрдээ том хавтас авч явдаг. Тэрэнд өдгөө байхгүй болсон барилгуудын гэрэл зураг, хаант засгийн үеийн сонины хаачлбарууд болон түүхэн хүмүүсийн хүрэг бий. Сонсогчид тэрний сонирхолтой ярианд бүрэн автдаг. Во время своих экскурсий я обращаю внимание на детали, потому что это очень важно. Би аяллахаа үеэр жижиг нарийн зүйлсэд анхаарал хандуулдаг юм. Учир нь энэ маш чухал. Яагаад ийм нэр өгсөн бэ гэж юу? Жишээлбэл театрын талбай дахь Бергутийн орлогын байранд Шаривари зоогийн газар байсан. Шаривари бол Франц үг бөгөөд муурын концерт гэсэн утгатай. 3-р сард муурнууд хэрхэн дуу нийлүүлэхийг бид мэднэ. Тийм ээ, энэ нь хүмүүс чанга ярьж, чимээ шуугантай цэнгдэг газар гэсэн үг юм а. Татьянагийн өөрийн зохиосон шүлгүүд хөтөлбөрийнх нь гол хэсэг. Эдгээр шүлгийн мөр бүр төрж өссөн нутгаа хайрлах сэтгэлээр дүүрэн. Частичка огромной страны. Уудам их орны минь нэгэн хэсэг унсан нутгийнхаа түүхийг бид мэдэх учиртай. Хаан төрж, хаан амьдрахаа санаж, хадгалан хамгаалах нь бидний үүрэг. Удамж бүр хөшөө дурсгал, байшин бүрээ хойч үедээ зориулан өвлөвлж үлдээн. Жилээс жилд 100-аас 100-д хот минь оршин хүн зун нь амьдраг. Өнөөдөр Татьяныгийн хөтөлбөрт 5 аялал багтжээ. Мөн хуучны архирийн хороолол буюу өнөөгийн Ленины талбай болон Шумовын ордон зориулсан бас нэгэн аяллыг бэлтгэж байна. Хотын түүхтэй танилцахыг хүссэн хүн бүрийн сэтгэлд Жита хотыг хайрлах хайрыг асааж чадна гэдэгт аяллын хөтөж итгэдэг. Забайкальский край. Аваа дайны нэгэн тулааныг сэргэн үзүүллээ. Уламжлал ёсоор Федор Охлопковын нэрэмжид Цуслангийн ээлжийг энэхүү үзүүлбэрээр өндөрлүүлдэг. Тулааны талбарт улаан армийн дайчид Верхмахтын цэргүүд рүү давталж байна.
Дайсан дахин ялагдал хүлээллээ. Агва дайны хамгийн ширүүн цус асгаруулсан тулалдаануудын нэг болох Иржовын тулалдааны үеэр яг ийм байлдаан энд өрнөж байжээ. Өнөөдөр Эрлийн багийнхны олдврууд тухайн үеийн үйл явдлыг сануулж байна. Зэвсэг, сум хэрэгсэл, цэргүүдийн хувийн эд зүйлс өдгөө Зуслангийн музейн үзмөрийн нэгэн хэсэг нь болжээ. 2-7 хоногийн хугацаанд ээлжийн оролцогчид түүхийг зүгээр нэг судлаад зогссонгүй. Тэд Эрлийн хөдөлгөөнд нэгдэж олон 10 жилийн турш сургуйд тооцогдсон дайчдын нэрийг сэргэн тогтоолоо. Эрлийн багийнхан Улаан армийн 21 дайчны шарилыг олж гаргажээ. Тэдний нэг нь 1904 онд төрж Перм мужаас цэрэгт татагдсан байлдагч Дмитрий Вологонов байв. Олдсон цэргийн медальоны ачаар тэрний нэрийг тогтоож чаджээ. Жил ирэх тусам зохион байгуулалт болон дурсамжийн харуул өөрөө улам сайжирч байна гэдгийг баттай хэлж чадна. Бүгд найрамд тулсаасаа багийнхаа оюутнуудтай хүрэлцэн ирэхдээ манай залуусын дурсамжийн харуулыг сонирхол жилээс жилд нэмэгдэж байгааг бахархалтайгаар хэлмээр байна. Дурсамжийн харуул Иржов Алс орнод төсөл 2020 онд Якут болон Тver мужийн санаачлагаар хэрэгжиж эхэлсэн байна. Энэ жил Оросын 20 гаруй бүс нутгийн 100 гаруй оюутан ээлжид оролцов. Тэд Төвийн холбооны тойргоос Алс орнодын холбооны тойрог хүртэлх бүс нутгууд Донбасс болон Новороссиягаас хүрэлцэн иржээ. Казахстаны оролцогчид энэ жил анх удаа нэгдсэн байна. Проект ширится, он становится более масштабным. Төслийн хамрах хүрээ тэлж улам өргөн цар хүрээтэй болж байна. Москвагийн залуус бидэнтэй анх удаа нэгдлээ. Казахстаны залуус ч анх удаа нэгдсэн. Белорусын залуучуудтай хамтарсан төслүүдийн талаар бид анх удаа ярилцаж эхэллээ. Хаалтын ажиллагаанд ирсэн зочдын төвшнийг харахад ерөнхийлөгчийн тамгын газар, Батлан хамгаалах яам болон Белорус, Оросын холбооны улсын төлөөлөгч удирдлагууд хүрэлцэн ирсэн байна. Администрации президента, Министерства обороны, союзного государства с Белоруссией. Помимо поисковой деятельности, залуус Эрлийн ажиллагаанаас гадна лекц сонсож, цэргийн бэлтгэл болон тактикийн ангаах ухаанд суралцжээ. Харин хамгийн гол үр дүн нь олдсон дуулга бүр, цэргийн медальон бүр, тогтоосон нэр бүхэн эх орны хамгаалагчдын дурсгалыг мөнхжүүлэх игүүлсийн нэг хэсэг болсон явдал юм. Я хочу пожелать, чтобы Цуслан цаашид улам хөгжиж, залуучууд маань түүхээ болон өвөг дээдсэгээ тулдаж явсан газруудыг танин мэдээсэй гэж хүсэж байна. Энэ бол гайхалтай төсөл. Маш чадварлаг зохион байгуулсан бөгөөд өнөөдөр төлөвлөсөн гүн гүнзгий төвшөнд хүрчээ. Энд ирсэн залуус 2-3 дахь удаага оролцох хүсэл гаргаж байгаа нь үүний хамгийн тод баталгаа юм а. Город Далянь на северо-востоке. Хятадын зүүн хойд нутагт орших Далян хот яг одоо тус улсын аялал жуулчлалын хамгийн эрэлттэй чиглэлүүдийн нэг болоод байна. 7 дугаар сард тус хотыг зорьсон жуулчдын тоо өнгөрсөн оны мөн ийхээс даруй 60%-аар өсжээ. Энэний нууц нь нутгийн уур амьсгалд оршино. Далян хот 3 талаараа далаагаар хүрээлэгдсэн бөгөөд зуны дундаж температур нь Цельсийн 25 хэм орчим байдаг. Олон оронд зуны хэд халалт үргэлжилж байгаа энэ үед Далян нь Хятадд зуны амралтаа өнгөрүүлэх хамгийн тохиромжтой газруудын нэг болжээ. Гадаадын жуулчдын тав тухайг хангахын тулд хотын нисэх онгоцны буудал олон хилээр үйлчилгээ үзүүлж, онгоцноос буусны дараах болон бүртгэлийн үеийн тусламж санал болгодог болсон байна. Эндхийн халуун манай улсынхаас хамаагүй таатай юм. Би Пакистаны Исламабад хотод амьдардаг. Тэнд зуны дундаж халууны хэм Цельсийн 42-оос 45 хэм байдаг шүү. Харин энд хавьгүйс ирүүхэн байна. Далян хот надад маш сайхан сэтгэл төрүүллээ. Энд таатай уур амьсгалтай, өтгөн ногоон мододтой, сэтгэл булаан байгалийн үзэсгэлэнт газруудтай юм а. Энд зуныг өнгөрүүлэх үнэхээр тухтай юм. Надад маш их таалагдж байна. Эндхийн уур амьсгал маш таатай. Агаар цэвэр, далаа ус тунгалаг. Манай улсынхнаас хавьгүй сэрүүхэн. Олон зуурчид далаад амарч байгалийн үзэсгэлэн газруудыг сонирхоор энд ирдэг. Энэ өдрүүдэд өвөр Монголд ч жуулчдын урсгал дээд зэгтээ хүрчээ. Жуулчид мөн л халуунаас дайжиж энд ирсэн байна. Энэ зэрэгцээ нийт жуулчдын дунд гадаадын иргэдийн эзлэх хувьч нэмэгдэж байгаа юм. Орон нутгийн эрх баригчид аялал жуулчлалын салбарын хэрэглээг идэвхжүүлэхэд зориулан 16 сая юан буюу 2.4 сая
Америк доллар хуваарлжээ. Төлөвлөсөн арга хэмжээнүүдэд шөнийн шоу, нутгийн хоолны амтлагаа болон соёлын үйл ажиллагаа багтаж байна. Хилийн хяналтын албаны мэдээлснээр 1-р сараас 7-р сарын 20 хүртэл өвөр Монголд гадаадаас бараг 1.5 сая жуулчин иржээ. Энэ нь өнгөрсөн оны мөн үеийнхээс 23% өссөн үзүүлэлт бөгөөд хэдний дийлэнх нь визгүй зорчих журмыг ашигласан байна. Жуулчдын үндсэн урсгалыг Монгол, Орос, Малайз, Бүгд найрамдах Солонгос улс, Сингапур болон Таиланд улсын иргэд бүрдүүлжээ. Визгүй зорчих журам хэрэгжиж эхэлснээс хойш жуулчдын урсгал тасралтгүй нэмэгдэж байгааг би ажигласан. 4-р сараас өнөө хүртэл Таиланд, Малайз, тэрч байтугай Европоос ирсэн 30 жуулчны багтай ажиллаад байна. Одоо энэхийн усан парк миний хамгийн дуртай газар. Усан сан шамбах мөч үнэхээр сэргээж бас сэтгэл тогтоодог. По официальным данным, в первом полугодии этого года Китай... Албан ёсны мэдээллээр энэ оны эхний хагас жилд 23 сая гадаадын иргэн Хятадд аялсан байна. Энэ нь өнгөрсөн оны мөн үеийнхээс 20% өссөн үзүүлэлт болж байгаа юм. Мөн энэ хугацаанд Европоос Хятадыг зорих аяллаа захиалгын тоо 275% нэмэгдэжээ. Европоос ирж байгаа нийт жуулчдын 42% нь Их Британи, Франц, Герман зэрэг баруун Европын орнуудаас ирсэн байна. Энэ үзүүлэлт 1 жилийн дотор бараг 1.5 дахин өсжээ. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар ийм өсөлтийн гол шалтгаан нь Европыг бүхэлд нь хамарсан хэд халалт мөн аж. Зөвхөн 6 дугаар сард Хятадаас Европт экспортлсон агаржуулагчийн хэмжээ 70% нэмэгдсэн байна. По итогам прошлого. Өнгөрсөн оны дүнгээр Хятад улс бараг 2.5 сая ухаалаг нүдний шил экспортлжээ. Энэ нь өмнөх оныхоос 87% өссөн үзүүлэлт болж байгаа. Дэлхийн нийт нийлүүлэлтийн 23%-ийг Хятадын брэндүүд бүрдүүлжээ. Renio, X-Rail, Xiaomi, Queen, Immo болон Rocket зэрэг компани гадаадын зах зээлд байр сууриа идэвхтэй тэлж байна. Smart glasses or AI glasses Хиймэл оюун ухаантай ухаалаг нүдний шил нь хиймэл оюун ухааны 90 үед эцсийн хэрэглэгчтэй хамгийн өргөн хэрэглэгдэх төхөөрөмж болно. Миний бодлоор тэдгээрийн хэрэглээ улам бүр нэмэгдэж ойрын 3-5 жилийн дотор хүн бүр ухаалаг нүдний шил зүүдэг болж ч магадгүй шүү. Эдгээр авсаархан төхөөрөмжийг орчуулга хийх, зам чиглүүлэх, гэрэл зураг авах, зугаа цэнгэл, тооцоолол болон бусад олон зүйлд ашиглах боломжтой. Энэ бол манай хамгийн дэд зэрэглэлийн бүтээгдэхүүний цуврал. Манай компани өөрсдийн бүтээсэн оптик хөдөлгүүрийн технологиг орон зайн тооцооллын чиптэй хослуулан ажилладаг. Энэ хоёр гол технологиг нэгтгэснээр бид хиймэл оюун ухааны салбарын тэргуун игнэнд явж байна гэж үздэг. Хятадын ухаалаг нүдний шилний салбар тоног төхөөрөмжийн бат бүх суурийг хэдийн бүрдүүлжээ. Дараагийн алхам нь аль болох олон ашиг тустай эрэлт хэрэгцээтэй хэрэглээг бий болгох явдал юм. Ухаалаг нүдний шил, AR нүдний шил, XR нүдний шил болон бусад төрөл бий. Эдгээр нь хоорондоо тэсвэр нүдний шилнүүд шүү. Бид эдгээрийг өөр зорилгоор ашигладаг. Энэ бол ирээдүйн юм байна гэдгийг олон компаниуд гарцаагүй ойлгуулсан гэж бодож байна. Пока что покупатели... Одоогоор худалдан авагчид энэхүү шин загварын төхөөрөмжийг сонирхон ажиглаж байна. Харин үйлдвэрлэгчид ухаалаг нүдний шилийг өдөр тутмын амьдралын нэг хэсэг болгож чадах эсэхийг цаг хугацаа харуулна.